We got the squad here coming in. Өглөө өдрийн та бүхэнтэй Нүүбэр мэндчилж байна. Ингээ Republic Commandos тоглоомынхаа дараагийн хэсгийг бүгдээрээ эхлүүлцгээе. Эхний хэсгээр яасан бэ гэхээр энэ сүнстэй онгоцоор ганцаараа яваад манай багийнхан нэг нэгээрээ алга болсон байгаа. Одоо нэг мөн эцэст нь 40-тэйгээ уулзаад багийнхныгаа олоод энэ онгоцонд юу тохиолдсон бэ гэдэг учрыг нь олноо. За, одоо хоёулаа болсон чинь айх юм бол гайгүй. Онгоц заяараа зүгээр хог болжээ гэж байна. Өө за, эднийг бол будаа олно шүү дээ, хоёулаа болсон чинь. Trando mark taken out. Down to target. За. Дайсныг унагалаа гинэ. Судлаг. Өө яач нэртэй. Гац. Nice shot. Хаанаас буудад? За, орооч манайхаа. Өө гранат шидээд шүү дээ. За, эдгээр нөхдүүд л гарч ирж байна. За, манай хүн хайчваа. Ийш ирээч. А, манай хүн. За. Forming up, sir. За, олоод туслах, олоод туслах, олоод туслах. Ээ, манай хүн. Хажуудаас нь тэсрэх юм удаад манай хүн шатцсан юм байна л даа. Taking position. Гранат. За, манай хүний аим нэлээд хэцүү болоо явчлаа шүү. Yes, sir. Delta За, явъя. squad forming up. Got your Намайг back, дагаа яваарай. 3-8. Миний гоё автомат бууны сум данч дуусчлаа. Одоо тэгэхээр энэ мөө олсныхоо shotgun тай цааш явъя да. За. Одоо түрүү ганцаараас яваад бол одоо хоёулаа олчаар чи хоёр дахин бага айна гэсэн үг. Наадлыг өөртөө ойртуулж болохгүй шүү л гэж байна. Эвдээд тахтай чи. Ямар зэрлэг юм чи аа? Eliminated. Тэнд манай That's тэглээ. 07 down there. Ээ, ардаа өөр юм зүгээр. Дээрэлхэж шүү. Let's teach those lizards a lesson. Манай хүнийг эрүүдэн шүүж ийн гинэ. Муусайдад очиж жоохон хичээл заая. За, өөрийгөө эмчилж байгаа л явна шүү дээ. Яагаад нь трандошнуудын зэвсгийг ашиглаж болно, клон цэргүүдийн зэвсгийг ашиглаж болдгоо юм болоо тий. Back to Delta. За, манай өөрийгөө эмчилж явъя. Delta. Sir, please make up your mind. Явуулаад буцаагаад явуулаад буцаагаадсан чи та нэг шийдчих үү гинэ. Тэнцэн хэд вэ? Нэг 5 6 л юм байх шиг шүү дээ тий. Back to applied. За. За, яг тэд гранат суулгачих. Perfect spot. Төгс байршил байна гинэ. Set. За, явъя. Moving to cover. Delta 3-8. Үе ёо, ойроос шатгаад болохоор бас онцгой байгаас. За. Харин ингээ бултаж явахгүй болохоор ийм л юм болж байгаа юм да ерөөсөө. За, явчи явчи явчи. Ороод зүгээр трандошуудыг устгаа явчи. Хаалттай бүс, автомат буунууд идэвхжлээ гэж. Trando damaged the controls. We can't turn them Нөгөө off. түрүүний нөхөр энэ буунуудын control ууд нь эвдээ хийсэн байхгүй. Тийм болохоор одоо устгахаас өөр аргагүй. Буугаараа зүгээр балбацсан зогсчихсон шүү дээ. За, тэнд манай очиж суучихвал уг нэг аятайхан Give us байна да. some turret cover, Delta. Тэр буун дээр очиж суучих. Одоо зүгээр шүршээд будаа олгож байгаа юм заяа. Суугаач наана. 4-0 on the turret. Kill the lizard. Будаа олгож байгаа. Бас унагаан л юм шүү. Аа. За, би амиа нөхч манай хүн тэнцээд тулалдаж за. Зүгээр хутгаа гаргаад ирсэн пулеметтой ойроос үзэлч тийч. Үу, ийм байхгүй, ингэж даврахгүй ш. Дэлбэр. Би өөрөө суудаг байж та тий. Яаж байлдаад байгаа юм бэ энэ хоёр одоо? За, би амиа нөхчөөд өөрийнхөө бас амийг нөхлөө тий. Би сууж исэн бол тийм эзэлж болохгүй дээ тийм чи. За, өөрийгөө Be амчилчих. lucky, Delta. Got it, sir. За, би буун дээрээ сууж юм. Дайснууд гараад ирэх юм лээ. Feeling better now. Бууг салгаж аваа явж болдог бол тий. Даанч болохгүй юм да. За, цаашаа явцгаая. Цогцснууд бол арай их болж байна. Трандашууд энэгээр зөндөө байсан. Эднэр болохоор зүгээр харь гарих нэг боолчилдог нь. Түрүүний том биетэй нөгөө миний азарган гэж шочлоод байгууд нь болохоор Initiate door breach, Commando. Хөлсний цэргүүд маягтай. Илүү тулалдаанд зориулагдсан гэсэн үг. За, манай долоо энэний ард байгаа. Prepare for heavy resistance. Хүнд эсэргүүцэлтэй тулалдахад бэлд. We're in, Delta. Яа, би бол Эстэд унагаж гэж байна эднэрийг. Сум бол дуусч. Аа, манай тэнд очиод Эстэй дээ. Яг зөв. Powering up. Good to go. Өө, сум дуус. Trandoshan down. Enemy unit killed. За. За, би очиод тэг долоогоо босч манай нэг халахалж байгаарай заяа. Сайн уу? Чамайгаа аллаа л гэж бодлоо шүү нээрээ. Тэгэхгүй болохоор яг номон дээр гардаг шиг нөгөө нэг хүн нүхцэн, хоёр хүн нүхцэн, гурван хүн нүхцэн баг шиг өргөдөлтэй болно шүү дээ. Тэгээ шинэ баг руу ороод. Lizards thought they could get the ship's op data out of me. It's all right, Commander. You're safe now. Yes, За sir. тэнд өөрөө очиод амжилт. Өө, манай хүн гараад ирсэн байна шүү дээ, тий. За надад цайруулагч байгаа. Маа. Then we better get there before the scalies start. Наа чи органик болохоор энэ зүгээр цайруулагчид аймар эмзэг байгаа сте, тий. Yes. За одоо нэг буу шиг буутааллаа та. 286 сумтай гэж байна. За явцгаая залуусаа. Явцгаая манайхаа. Take offensive formation. Yes, sir. Let's move on. За явъя. Delta Squad forming up. За манайхан дүүрэн амьтай. Let's find Delta 6-2. 62-ыг очиж аврая да тий. Хаана яаж явдсан бол доо өрх юм. Шоронгийн орголт. За одоо энэ чинь нөгөө дөрөвдүгээр анги дээр нь гардаг шиг нөгөө лег хүнчиг авардаг шиг шоронгийн хэсэг нь байгаа сте тий. Үе. Би угаасаа дүүрэн амьтай байсан шүү дээ тий. Шууд one shot болж өстой үзээгүй манай Republic Commando дээр сони юм байна. Don't let those slavers get close. Шотгагаар буудах шиг болсон тий. Миний бүр толгойд буудаж байгаад яасан юм бэ? Эд нар сая юу ч хараагүй шүү дээ гэсэн мөртлөө энэ дээрээс гараад ирчихлээ. Take one down, Delta Lead. Бүр цэвэрлж байгаас эд нарыг бол нээрээ. In position. За би тэр дээшээ орж үзчихэд ирнэ гэсэн. Намайг ямархан юм унагсан байна. Чи хөгийн юм байгаа хаа. Зүгээр шотка авах юм тий. За явъя. За унагаад өгье. Give us some sniping, Commander. Би энэ том буугаа авнаа. Юу гэж хэлж шотка авч. Sev, ready to fire. За оч. Take them out from there, Delta. Эргэн бодол чинь байрлалтай. Нүгэн шалгахгүй бол яг байгаад байгаа юм байна шүү дээ. Яг жоом шиг байгаас ирээсэ. Яг гинт дуу аймар юм чанга болчихоо тий. За манай 62 дээр эдний хаа нэгтэй л байгаа юм нэг төөрдөг байш шиг юм дотор. За ийшээгээ ашгүй битүү юм байна. Тэгэхээр энд байхгүй гэсэн үг. Тэгэхээр чи наасаа гараад тийшээ хараа сууж болно гэсэн үг. За. On my way. Good to go, sir. За яг хуу эндээсээ бүгд хөдөлцгөөе. Let's move on. За энд нэг нь out from there, Delta. This one's энд mine. бас нэг нь Moving into position. энд ашгүй араас буудах юм бол байхгүй байна. The Trandos know we're coming for 6-2. Prepare for heavy За resistance. Трандошууд бид нар 62-ыг авахар ирж байгааг мэдж байгаа. Тийм болохоор эсэргүүцлээ тулгарна шүү. Гиндэ. Хэн зүрхлэнэ гинэ. Хоолой молоо нэг аймар зэвүүн байгаа зү. Нэг юм сонслоо доо гэж. За эстэдэг. А тэнд байхгүй шүү дээ тийм. Араас нь аймар сүртэй сүртэй сонсогдоодсан чи байгаа бол гэж хэлсэн чи. Би тэр минийг салгаа. Нөө нөгөө автомат буунууд нь асчлаа гинэ. Ии миний аймаг байхгүй болголоо. Өө дроидууд шүү дээ юу вэ? Хар даа дроидууд эсрэг ямар ч үр дүнгүй байгаас зэ. Хайран сумны гарц ирсэн. За одоо шоткагаа аваад одоо голж хийсэн шоткагаа. За одоо шүү дээ бүгдээрээ явцгаая заяа. Нааг дагаа явцгаа. Нааг дагаад явцгаа. Намайг дагаад цэнг цэнг болсон. Хаанаас буудаад байна? Энд байхгүй байна те. Одоо энэ дээр чинь дөрөвдүгээр анги дээр энэ юуднаас буудаад байдаг шүү дээ те. За одоо дроидууд гараад ирсэн чинь жирийн бууга ашиглаа да те. Үү тэгэнгүүт л буугаа солихоор л эд нар гараад ирэх юм. Ямар учиртай юм бэ? За. Уг нь дандаа л нүүрлэнд буудаад байхад болчихж байгаа юм л ба те. Нийлж чадахгүй байхгүй юу? Өө автомат буу. Яг хажууд нь гараад ирсэн байна шүү дээ. За харин ч аятайхан явж байгаа тань сансаргүй явж байгаад аятайхан цэвэрлсэн ш. Сая хэсэг чинь. За та нар бол яах вэ? Гранат болчих юм. За. Хөгжим мөгжим бол сүртэй. Манай хүн энд ойрч байгаа гэсэн үг тэгэхээр. Ambush, ambush. Delta Гэнтийн squad, take довтолгоо. cover. Let's find Тийшээгээ. out what's on the other side. In Аа шүү, гранат хийсэн чинь устгач тий. Charge set. Нэвтрэх маневрыг эхлүүлж байна. This door leads to the detention control room. More turrets. За, өшөө буунууд тэнд байна гиндэ. 762 in one of the cells. Үе, ямар эвгүй юм манайх ороо авчих та тий. We'll beat them down to Үе, нааг унгаа. Өө, бүгдээрээ унчлаа шүү дээ тий. За, одоо нэг аятайхан оролдоод үзцгээе. Энэ шиг ороод цэвэрлж эхлэе. За, энэ шиг ороод. Control room. Must be keeping 62 За. in one of the cells. Манайхан бараг ороод өөрсдөө л уначих юм шиг байна даа бараг тий. За, яг тэгсэн байна. Go in quietly. Тэгсэн байна. За, манай хоёр хүн бол хоёулаа унасан байна. Би тэгэхээр одоо багийнхаа алтан найдвар гэсэн үг. Тэнд бас нэг байгаа. Мач гоё. Энд бас нэг буу байгаа юу юу? А, энд биш үү тий. 3-8, I'm reading low За. vitals on your squad. Танай багийн чи яатсан бэ 38 гинэ. Би чи яагаад дарахдаа энд холбоо тогтооцсон байдаг билээ? Салгацсан байсан юмыг нэвдэл яалаа. Сандгүй. Нүүрлэн буудаад унчгалтаач. Ач. За, би бол 8 8 нэгч тухтайхан ороо явнаа одоо. Цаана юу ч байгаа юм бэлээ. Очиж л байж тээ баашлаад тахын ирээсэ. Миний үгэнд л ороо явсан бол анхнаасаа. Тэнд очиж халахалж. Ами чи дараа нөхөө заяа. Чи болохоор эндээ сэргээд эндээ нэг халахалж заяа. За. Snipe maneuver. За, би болохоор энд ухаад юу болоод байгаа учрыг нь болоод 62 маань хаана байгааг олоот. Яг хамгийн өөдөлтөөс ил хийж илээ. Гэхдээ манайхан эсэхтэй гайгүй болохоор. Манай 62 тэнд сонсогч те. Хаана сонсогдов? Cell number 2187. Down the hall to the right. 21 87 гэсэн үү? Юу вэ? Хөл дээр байсан чинь ингээ зүгээр цэвэрхэн буудаад устгацсан юм шүү дээ. За, бүгдээрээ явцгаая заяа. Ямар ч сан ингээд явъя. Initiate vector procedures. Нэг нэгээр нь амийг нь нөхөж байгаа л ерөөсөө жоохон хүүхдүүд авч явж байгаа шиг л явахгүй бол. За, амиа нөхсөн. За, ашгүй. За, холдоод одоо тэглог наана имжлүүл заяа. Тэгээ бүгдээр яваад одоо 62-огоо манай мө хөгжилтэй дүүг очиж аврая да. Тэгэхгүй бол энэ хоёр ерөөсөө онигоо онигоо ярихгүй байгаас тий. Маазарсан бол ерөөсөө байхгүй бараг. 62-оо. Commando 62. Өө, ашгүй энд аварчих. Араарай. Aren't you a little short for a stormtrooper? Лээ хэлдэг шиг л бас тий. Лээ энэ дээр нэг л хэвтэл Люк орж ирэл авардаг шүү дээ. За, за сайн уу? Юу болов? Сонин сайхан юу байна? Дажгүй юу? Ямар нэг чухал юм болсонгүй юу? Үгүй ээ. Чи мэдээлэл авсан уу? Тийм ээ. Тэд нар намайг хайсан л да. Тэгэхдээ би юмаа сайн нуусан. Чи хаана нуусан? Аа, хаана нуусан мэдмээр байна гэж юу? Ойлголоо гэнэ. Хаана нууцсан байсан бол мэдээллээ. Watch out for enemy reinforcements. Өө, энүүгээр орж ирсэн биш үү? Өө, би граната дутуу шидчих. Дутууг нь даваалаа шидчих. Nice one, boss. За, явцгаая. Өөдөөс асуулт гарч ирээд наа гэдэг чи зөв тийш явж байна гэсэн үг шүү дээ. Өө, яана. Get ready, Delta. Цахилгаан граната шидье да. Мач. Ээ, наа битгий бодлоо ингэж аа. За, манайхан наадах устгач. За, би энэ хооронд амиа нөхч. Хоёр battle droid гараад супер battle droid чиг очиж очиж тий. Эвгүй гараач бас. Чи унаагүйсэн юм. Eliminate target. Уг нь 8 нь бараг болцсон юм байна тий. Give me another. Эд нар бүр супер болохоор нэг трандошуудыг бол тойрж зугтаагаад босгож болдог. Суперүүд нь болохоор шууд дагуулж буудаад болохоор эвгүй гараач тий. За, тактикийн давуу байдал. Одоо онгоцныхоо хяналтын эсрэг явчих заяа. Одоо очиод онгоцоо нэг өөрийн болгон шүү дээ. Нэг жолоодлогын хяналтандаа авна. За, одоо дроидууд гайгүй байхаа. Өө, хаасаагүй шүү дээ. За, манайхаа энийг очиод ийшээ ор заяа. За. За, тэнд нэг нь очиод зогсчих. Take them out from here. За, энэхийг бол цэвэрлсэн байна. Сайн байна. Down to target. Энэхийг хамгаалагд бүгдээрээ нэг нэг юмны ардаар нуугдчихж байгаа та их аятайхан. Do you have to make such a mess? Чи ийм заваан болох хэрэгтэй мө гэсэн. 17 дугаар дүрэм. Тэрийг үхсэн гэдэг нь дандаа баталгаажуул юм. Үхсэн л шиг харагдаж байна гэсэн чи одоо үхсэн шүү дээ гэж. За, явцгаая. Let's move on. Textbook. За, энүүгээр цэвэр байна те. Боломжтой бол ер нь багийнхныгаа амийг нөхчих хэрэгтэй. Энэ ногоон л биш байх юм бол ер нь амь нөхлүүлэх хэрэгтэй. За, ахиад автомат бомбууд байна гэнэ дээ. Turrets. Let's go in quietly. За, манайх энд ирээч. Defend this position. Roger that. Building За, 62 иш ор. Fuel up, Delta. Амиа нөх. Yes, sir. Thank you, sir. Баярлалаа, Эрхмээ. Нөх эелдэг шүү манай 62 нар. За, эмчилснийхэн дараа одоо бүгдээр нэвтэрж ороод цаанаа бүх юмыг амьд биш болгоно доо. Commencing. За, би ээслээд автомат буудыг устгана. Ач. So that's how it opens. Аа, ингэж нээгдэх байсан юм нэ, дэлбэлж хийчээд ирсэн. Одоо арай цэвэрхэн хэсэг дээр яваад болсон тий. Хөлгийнхөө хяналтын хэсэг гэхээр нөгөө офицерүүд энэ байдаг газар гэсэн. Stop looking Нэгэнтээ around and get some үү яа яач вэ энийг сая. Хөл гарын нэг нугалгаад хотхын өөрлөл зооч шиг болох юм тий. За, оръё. Хаана вэ? 6-2 taking position. За, унагацсан биш бүгдийг тий. Breach that door, Delta. Дараа нь Трандошинтай халз тулж байхад нь яаж алдгийг нь харъя да тий. Тэгэхгүй бол их л хурдан болоод өнгөрчлөө харж мэдсэнгүй. Би уг нь цохих гээд ирж байхад нөгөө нэг counter цохилт хийж болдог. Тийм товчоодог гэсэн бол гоё байхгүй тий. Нэгдүгээр биесээ ингээл яг юу болж байгааг ингээл шш гээл ирээсэн тий. Тэгээ салгаж байхад нь алхаад орчих юм бол манай хүн бас дэлбэрэн зай их юугүй. Зээшиг ор цэвэрлэ. Yes, sir. Манайхаа яваарай яваарай яваарай. Nice shot from the point. 6-2 powering up. I smell slaver scum. Баса боошлагчид үнэртэж байна гэж байна. Breach that door. За, энэний цаана манай хяналтын хэсэг байгаа хаа тэгж бодож байна. Тэгэхгүй бол ямар ч олон адилхан коридороор орж явв. You know what that means. More turrets. Placing breach charge. All clear. Хаана? Watch this. Супер супер үү? Супер байдал руу юм сонсогдлоо доо. Өө, энд бас биш үү? Damage here. За, манай 40 уначлаа. Супер Battleroid уу юу вэ? За, та нар илүү та нар цаашаа авар очоод авар. Commence revivification, Delta. Hold on, Fixer. За. Help's on the way. За, юунд унасан бол энэ автомат буунд хувийг нь багасаад тэгээд л унасан хүн юм шиг байна даа тий. Дроидууд орж ирээд ирээсэн. Ready to go, sir. Манайхан тийшээ хаашгаа яваад байгаа ийшээ ирэлтэй. Roger that. За, шатгаа авч. That did the job. Дроидуудтайгаа холдоод ирэнгүүт бас нэг хамгийн сайн зэвсэг гэх юм байхгүй учраас. Тэгэхээр мэргэн буудагчийн зэвсэг, тэсрэх сумтай зэвсэг бол хамгийн шилдэг нь бол эргэлзээгүй. Aye, sir. Breach charge set. Clear. За. Grenade. Another battle droid dispenser. За, очоод Where are the Trandoshans getting all this hardware? Трандошууд хаасаа юм дроидын юм автомат машин дээр олоод байна. Can I have some cover here? Beautiful strike, sir. Priming. Үнэхээр эвсэглэнтэй цохилт. Beautiful strike. За. It's hot, boss. This За, is the door to дэлбэллээ. the bridge. Expect a large welcoming party. Now I'm really going to rack up the kills. Nice work. Just don't get so caught up in counting that you forget to cover me. За, явсаа. Eliminate. За, хоёр супер Battleroid унагчвал нэг юм бас овоо юмны ард гарах гэдэг шүү. Яа, унагчлаа. Яай. Hit confirmed. За, цаашаа орохынхоо өмнө одоо аминуудаа нөхч авна шүү дээ бүгдээрээ. За, энэ хаалгын цаана одоо юу ч гэсэн арчаад гарах хоёр арга бол байхгүй. Манай байх ингээд тэнж алга болчиход байгаа юм. Тэндээ оч. Yes, sir. Аа. За, 62 маань эмчлэгдчихлээ. Whoever left his bacta dispenser За, here. нэгт орно доо одоо. Initiate door breach, Commando. On our way. Clear. Цаана автомат бууд байхгүй юм шиг тий. За, хөлгийн хяналтын хэсэг. Door cleared. We're good to go. Eliminate target. We got Nah. super droids. Снайпераараа буудаад хараас амаргүй унаж швэ нэг тий. Now I'm ready. Hit confirmed. Efficient. Өө, ахиа харж амжсангүй шүү дээ. За. Trando unit killed. За. Манай өлгийн хяналтын хэсэг гэж нэг иймэрхүү газар байна даа. Eliminate target. Үү, дээрээс гранат мранат хайж гин бас аа. Secure that position. Let's form up. Манайхан үү, жоохон бүслэгчлээ яана. Charged up. За намайг амилуулаарай манайхаа. Shelter, we gotta finish him off before we can help 3-8. Яа, манарсан шүү. За эхлээд унахад амраар трандошууд нь унах чи тээ. Тэгээд үлдсэн асуудалтай байна. За энэ нөгөө нэг танк эсэргүүцэгч маань будаа болцсон. Суманд дууссан. За Watch that blast spot. ямар ч сумгүй боллоо доо ёстой. Eliminate target. Гарбуугаараа л эднийг унахгүй бол яана. 07 down. Someone За одоо ганцаараа үлдлээ дээ яана. Яа. Shotgun-аас ажиг үр дүнтэй ч юм уу? Яг цэнгэн дуусдаг гинэ. Хоёр ширхэг биш дээ. Assist your squad, Delta Lead. Багийнхандаа туслаач чи гинэ. За. Йоо, ёх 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 ганцаараа сумгүй болоод бүр хэцүүдгээ шахлаа шүү, тийм ээ. Уг нь орж чи ядаа тийм мэргэн буудагчийн байрлал дээр нэг хүнээ байрлуулчихдаг ажилтай. Тэгээд багийн даргын үед би жоохон бүтэлгүй шийдвэр гаргасан үр дүн л дээ. За цаашаа явцгаая. Одоо яач нэг нөө. Аа, одоо тэр дээр байгаа юмыг унтраах хэрэгтэй байна. Тэр нь болохоор нөгөө хөлгийн тэр холбоо сүлбэн юмыг нь хаадаг юу байхгүй юу? Төхөөрөмж. Anyone see that jammer? Нэг хаах хэрэгтэй. Check up Signal there by that jammer platform. located. За энийг дэлбэлээл бүх юм амар сайхандаа жаргах юм те. Гэхдээ арай үгүй. Өө за цэргүүдээ байрлуулчих. За нэг нь тэндээ, нэг нь тэндээ. Бас нэг нь эндээ байх болно доо. Sniping commander. Тэгээ би одоо нэг амар тайван бомбоо суйрлуулъя та те. За энийг дэлбэлчихвэл нэг юм. За ингээд нэг энэ хэд нөхрийг унахчвал бүх юм амар сайхандаа жаргахад нэг алхам ойртох гэдэг. Target area in view. Ямар ч сум байхгүй байна надаа. Онцгүй байна. За манайхан бол унагачихгүй элбэг. Ерөөсөн асуудалгүй. Үу унцдаг гинэ. Sir, this is Man. Delta 38. We've reached the bridge and shut down the signal jamming device. Төв дээрээ ирээд Do you read? сигнал хааж байгаа юм. Та сонсож байна уу? Patching into the ship's За systems to determine her status. За одоо манай дарга энэ хөлгийн мэдээллийн сар руу нэвтрээд үзэж байна даа гинэ. За өнөөдрийн хэсгийг энэ хүрээд өндөрлөе. Гээд дараагийн хэсгээр бүгдээрээ одоо хөлгийнхөө эзэн нь болсон юм чинь энэ хорхой жоон шиг муу сайн цэвэрлээд тэгээд өөр ямар сюрпризүүд хүлээж авах нь те. Ингээд тэр хэсэг бол түр баяртай нүүбэр байла..